Тэгэхээр яг энэ ангид бол яг 30 хүн байна. Яг бүх хүний тооцоо надаас гадна 30 хүн байна. Тэгэхээр бүгд нэг нэг үг хэлээд яв. Тэхүү. За эндээс эхэлчихье. Дуртай нэг дугаараа сонгоод нэг үг. 24 мод уу тий. 8 дээр аяг уу. За дараагийнх нь 28 эмэг тий. 8 эмэг. За эхнээс нэлэх үү. За одоо шалгаад явна шүү дээ тий. Зөв хэлж гэнүү таа чинь тогтоцсон байна гэдэг. За 1 дээр ширээ, 2 дээр хашаа, 3 дээр банк, 4 дээр утас, 5 дээр бөмбөг, 6 дээр бал, 7 дээр луужин, 8 дээр хаяг, 9 дээр гал, 10 дээр тайван. Зөв. За зөв бол алга тааш л та. За. За цааш явъя тий. 11 дээр цас, 12 дээр хувц, 13 дээр компьютер, 14 дээр хас, 15 дээр асуулт, 16 дээр шил, гэрэл, 17 дээр загас, 18 дээр цонх, 19 дээр микрофон, 20 дээр туулаа. Зөв тий. За цаашаа. Алдаа ташуулах гэж пауз аваад байна шүү дээ. За 21 дээр туг, 22 дээр асуух, 23 дээр онгоц, 24 дээр мод, 25 дээр үзэг, 26 дээр далай, 27 дээр камер, 28 дээр эмэг, 29 дээр дэвтэр, 30 дээр хариулт. Тэ? За. За ингээд ямар ч гэсэн тогтоочлоо тий. Цээжилц юм чи одоо хаанаас нь ч асуусан би хэлнэ шүү дээ. Тийм. За одоо энэ дээр юус ингээд асууж болно тийм ээ. Нэг гурван асууч. Тэд дээр юус мэд дээр асуух. Хаяг. Хариулт. За тэгэхээр ингэж хэлж болж байгаа шүү дээ. Өнөөгийн нийгэмд залуу хүмүүс зорилготой хурч сайхан амьдрах, өөрийн гэсэн орон зайгаа бий болгоно гэдэг амаргүй ажил. Харин Монголын оюун ухааны академийн захирал Хатан Баатарын хувьд бүр 10 жил сурч байхдаа л бусдаас нэг зүйлээрэн ялгарх юм сан гэж хүсэж мөрөөдөж байжээ. Тэрхүү мөрөөдлөн зориг болж түүний өнөөгийн амжилтанд хүргэсэн. Тийм байж тэр ой тогтоолт оюуны цаг хүрээгээрэн бусд залуусаас онцгойрын ялгарч чадсан юм. 2009 онд Монголын оюун ухааны академи хэмээх байгууллагыг байгуулж нийгэмд өөр юм байр сууриа бий болгосон төдийгүй энэ төрлийн спортоос сурсан мэдлэгээ бусадтай хуваалцах болсон юм. За тэгэхээр энэ анхаарал төвлөрүүлэх тал дээр хүмүүст бол маш их юм бэрхшээл тохиолддог л дээ. Ер нь хүний анхаарал дунджаар нэг 10-аас 15 минут байдаг гэж үздэг юм байна. Яа альва зүйл дээр төвлөрөх нь. Тэгэхээр бид нар энэ анхаарал төвлөрөлтийг дор хаяж 30 40 50 минут болох шаарлалтаа байгаа юм л дээ. Тэгэхээр бид нар яах ёстой юм бэ те? Ерөөс энэ анхаарал төвлөрүүлэхэд энэ тусгай дасгалуудын тусламжтайгаар энэ хугацааг бол урьдчилж болно. За өмнө би бас таадад тайлбарлаж өгчсэн анхаарал төвлөрүүлэх тусгай дасгалуудын талаар. Жишээ нь одоо тэр А4-ийн цаасан яг голдон те 1.5 см-ийн радиустаа тойрог зураал тэрийгээ сайхан будаал. Тэгэл ханан дээр өлгөөд тэр ханаасаа хамгийн багадаа 50 см-ийн зайтай суугаад тухайн цэгийг одоо нүдээ салгалгүйгээр ажиглах те. Яваа явандаа бид нар энэ хугацааг урьдчилж эхлэн л дээ. Энэ маань сүүлдээ 30 40 50 минут болоод эхлэв. Гэтэл энэ дэр бид нар ихдээ 2 минут зөнгөж харахад нүд маань аргана, эхлээд өвдөн. Яагаад гэхээр бид нар ийм тусгаад асуулт хийж байгааг учраас. Монгол улсын их сургуульд 2000 онд улс төр судлалын ангид элсэн орсон Хатан Баатар 2 жилийн дараа Турк улсын Анкара хотын Газийн их сургуульд хуульч мэрэгчлэр суралцах боломж олджээ. Миний хувьд бол анх 2000 онд Монгол улсын их сургуулийн улс төр судлалын ангид бас элсэн орж суралцсан байгаа. Өөрөөр хэлбэл 2 жил эндээ суралцаад тэгээ засгийн газар хоорондын одоо гэрээний дагуу одоо Турк улсад суралцахаар ингэж явсан юм аа. Эх орон элгэн саднасаа хол 8 жилийн турш суралцаж байсан түүний амьдралд нэг л өдөр гэнэтийн өөрчлөлт орлоо. Энэ бол түүний зорж цаг хугацаагаан зориулж байсан бүхнээс тис хондон зүйл байсан юм. Магдгүй тэрнийг орой зургтаа үзэн суухдаа оюуны спортын тухайн нэвтрүүлэг гарч байсантай таараагүй бол бидний нэвтрүүлэгт оролцохгүй байсан ч юм билүү. Тэр нэг дотор байранда оюутнуудтай нэг цайны газар гэж байдаг шүү дээ. Тэндээ суугаад цай уугаад зурагт үзээ сууж итэл яг мөдөний нэг хэсэг л гарсан. Тэр хэсэг дээр болохоор энэ Германы ой тогтолтын нээлттэй тэмцээний талаар мэдээл гарсан. Энэ оюуны спортын тамирчид нь тэгэл маш их хэмжээний мэдээлэл цээжлээд
буцаад алдлуу санажсан нь миний анхаарлыг айгүй их татсан. Дээрэс нь би өөрөө хуулийн мэрэгчлэр сууж байгаа. Надад цээжлэх зүйл асар их байдаг тий. А тэгсэн юу тухайд бодож байгаа юм бэ? Энэ бол төрөлхийн юм чадвартай хүмүүс ээ. Энэ бол бас ийм болох бол боломжгүй зүйл гэж бодож байгаа. Гэвч тэр мэдээний яг тэр төсгөлд нь тэр нэвтрүүлэгч хийсэн тэр хэдэн үйлбэр бол надад одоо шин санаа тий. Одоо хийж бүтээх одоо урам зориг л өгсөн гэж болно л доо. Өөрөөр хэлбэл энэ зүйлийг судлах болсон гол шалтгаан нь болсон. Тэгэл тэр өдөртөө тэгэл ийм их сурвалжуудыг хайгаад судлаад оролдоод ингэж хэлсэн. Оюуны спортоор анх 2007 онд хичээлж эхэлснээс хойш богино хугацаанд олон улсын чанартай хэд хэдэн тэмцээний уралдаанд оролцож Монгол улсынхаа нэрийг гаргаж байсан. 2008 онд Гатанбаатар Туурх улсад болсон ой тогтоолд хурдан уншлахын тэмцээнээс хөдөр зэжлэх төрөвн уншлахын төрлөөр мөнгөн медаль хүртсэн Монгол залуус оюун ухааны цар хүрээгээр дэлхийн залуустай энэ зэрэгцэж байгааг харуулсан явдал байлаа. Энэ болохоор яг энэ төрлөөр би 2009 онд олон улсын тэмцээнээс олон улсын тэмцээнд төрүүлж ирсэн та. Зөвхөн энэ 01-ээс бүрдсэн 1000 орчим цифрийг 30 минутанд зэжлээ, буцаад алдалгүй хэлснээр энэ төрөлдөө төрүүлж ирсэн. Хүн болгоны оюуны спортын тамирчин болох албагүй. Хамгийн гол эндээс сурсан бүх зүйлээ те ажил амьдрал дээр хичээл номон дээр ашигладаг байх хэв. Өнөөдөр бол мэдээллийн зам, мэдлэгийн өрсөлдөөний зам. Өнөөдөр 21-р зуун. Тэгэхээр бид нар энэ мэдлэгийн өрсөлдөөний зам гэдэг утгаараа бусдаасаа мэдлэгээрээ болно ялгарх хэв байгаад байна. Гэтэл одоо өнөөдөр бид нар нэгэн хэмжээний мэдээллийг нэгэн цаг хугацаанд авчаад бие биенээсээ ялгарахгүй яриад явна гэвэл бас энэ утгагүй зүйл байна. Тэгэхээр аль болох биенээсээ одоо өрсөж их мэдээллийг авах юм чадвартай болох хэрэгтэй. Маш богино хугацаа. За тэр авсан мэдээлэл ингэж боловсруулал дүн шинжилгээ хийдэг ажил амьдрал дээр ирээдүйд ингэж ашиглах юм чадвартай. Төвний амжилт үргэлжилсээр. Тэрээр дараа жил нь буюу 2009 оны ой тогтоолтын олон улсын тэмцээний нэг алт 3 мөнгөн медалийн эзэн болсноор амжилтаа эхүүлсэн юм. Мөн 2008 2010 онуудад зохиогдсон ой тогтоолтын дэлхийн аваргын тэмцээнээс 8, 10, 19-дүгээр байр. 2010 онд болсон Цээж тооны дэлхийн аваргын тэмцээнд 11-дүгээр байранд орсон амжилтууд нь түүний хичээл зүтгэл, дууштай хөдөлмөрийн үр дүн байлаа. За тэгэд энэ дээр би бас нэг магадгүй хүүхдүүдэд сонирхолтой байх. За эцэг эхчүүд нь ялангуяа хүүхдээ хурц цээжлүүлэхэд бэрхшээлтэй байдаг бол ердөө хүүхдэд хэдхэн минутанд энэ хурдыг зааж өгч болно гэдэг дээр би энэ аргачлал тайлбарлая л да. Юусоо энэ гарынхын хөдөлгөөний гарын хуруунуудынх нь хөдөлгөөнөөр заагаад өгчөж байгаа. За 9-ийг 7-оор үрч 63 тий. 6 7 8 9 6 7 9-ийг үрчэх нь 7 болчихж байгаа шүү дээ. Тэгээ ингээд хартал 6 уруу дарагдсан байна. Энэ бол 60. Нёгийг үрчэх нь 3 3 60 дээр 3 нь 63 болж байгаа шүү дээ. Тэр юусоо хүүхдэд ингээд л 2 минутанд тайлбарлаад өгөхөд хүүхдний 2-3 хоног бол хуруугаараа ингэж яагаад хариуг нь хэлчихин. Тэрний дараас энэ төсөөлөл хүүхдэд бий болчихж байгаа учраас асуудал шууд хариу хэлээд байна гэсэн. Дэлхийн ой тогтоолтын спортод гранд мастер гэх дээд цол байдаг. Энэ цолыг авахын тулд 3 болцлыг биелүүлэх ёстой байдаг юм. Бүгд найрамдах хятад ард улсад болсон ой тогтоолтын дэлхийн авраг шалгаруулах тэмцээн дээр нэг баг цэдрийг 2 минутанд зэжлэх ёстой байсан бол Гатанбаатар 61 секундэд зэжлэн буцааж алдалгүй хэлэн 1-р болцлом биелүүлжээ. 2-р шалгуур нь 1 цагийн дотор 10 багц хөдөрч ээжлэн алдалгүй хэлэх ёстой байсныг тус хугацаанд 15 багц хөдөрч ээжлэн 2-р болцлоо биелүүлсэн байна. Ингэж тэрээр ой тогтоолтын олон улсын мастер цолтой болжээ. Тэгэл ер нь бол шартаа талтай. Тэгэл нэг юмны ард гарч иж санаа амрна. Ер нь бол шартаа талтай л да. Аа тэгвэл бас дайчин их тийм шургуу одоо хөдөлмөрч гэдэг шүү дээ тийм тансан даяар нь бол өөрхийг их тэмүүлдэг аливаа юмд бас нэг тийм шантардаггүй тэр зан нь бас энэ гомжилтын дүрхт нөлөөсөн баг гэж байна. Яг одоо Монгол улсын сургуулийн хичээлийн 2-р байрны дээр ирсэн байна. Тэгэхээр бас анх сурж ирсэн энэ их сургуульд сурж ирсэн энэ анги тамхираа энэ давхраараа бас нэг
явж сонирхолтой гэж бодлоо. Хичээл бол тэгэл маш сайн хийчдэг байсан ер нь бол. Дээрээс нь одоо энэ факультет болгоноос нэг хүүхдийг тодорхойлж өгдөг байсан. Тэр Sumitomo-гийн корпорацт. Энэ болохоор нэг 200 долларын мистбет тэтгэлэг болоод байгаа тийм Японы тийм байгуул ус. Тэгэд энэ Нуфас миний хувьд авдаг ус нийгмийн ухааны факультет. А тэгэхээр мэдээж тухай үед өгсөн үүрэг даалгавар хичээл ном бол маш сайн хийдэг байсан учраас л үнэлдэг байсан болов гэж энд тодорхойлсон болов гэж миний хувьд бас боддог л доо. Тэгэд чөлөөт цагаараа бол тэгэд ер нь бол спортоор нэлээ хичээлж байсан. Тэгэл найс нөхдөдтэйгээ тэгэл гадуур дотор их гардаг байсан. Энийг нуугаад явхгүй. Ер нь бол хөдөлгөөнд тэ нийтч тэмэл хүмүүс хүүхд байсан. Тэрээр Туркид эрэгцүүч мэрэгжлийг эзэмсэний зэрэгцээ тус улсын соёл, уламжлал, түүх, хүмүүсийн найрсаг зочлонтой зан чанарыг суралцсан гэдэг. За ягд энэ ийш ирж гэнэ гэхээр миний үд 2008 оны 12 сард Монголд ирж байсан. Өөрөөр хэлбэл одоо 7 жил орчмын хугацаанд одоо гадуур дотор явсан. Гадуур одоо нэлээд олон орноор явлаа. Мөн одоо хуулийнхаа сургуулийн төгсөн магистр хамгаалсан. Тэгээд ирснийхээ дараа яг энэ найз минь. Энэ найз минь одоо ямар учиртай гэхээр төрх наадтай олон жил 5-6 жил одоо надтай цуг сурч амьдэрсэн ийм найз байгаа л да. За тэгээд энэ найз маань хүүхднүүд мөнгөж 2-3 сартаа байхдаа төрхт бас очиж исэн. За тэгээд ерөнхийдөө одоо 6 нас хүрсэн байгаа тэр хүүхэд нь. Тэгээд сая хүртэл үсгэлийн баяраар миний хувьд бас очиж исэн бараг л ааваас нь өөрцгөл юм хүн байгаа. Тэгээд ерөнхийдөө энэ бид дөрвч одоо 1 жил ингээд энэ байранд ингээд амьдарсан байгаа. Тэгээд өнгөрсөн жилийн 2 сард миний хувьд бас нэг юм гинт шийдвэр гаргаад ерөөсөө энэ байдлаар ингээд явах мөнгөтэй болох үлээх юм бол одоо байр авч чадахгүй юм байна гэж бодчихсон. Тэгээд ерөнхийдөө ерөөсөө байртаа уулыг шийдээд тухайн өдөр нэг өглөө би босоод гарч зар сонио аваад тэн дээрээ би нэг байрны зарууд харсан байхгүй. Тэгсэн тэн дээр 2 өрөө байр ингээд 45 сая төгрөгөөр зарна гэсэн. Ерөөсөө би энэ байрыг авна гэдэг. Тэгээд тухайн өдөр би нэг юу орсон. Тэр зар сониогоо сайн дугуулчаад тэр хэсгийн зарыг тэгчээд нөгөө ATM орж дансаа шалгасан. Тэгээд нэг 3 сая орчим төгрөг байсан надаа. Тэгээд ямар ч байсан би энийг авандаа гэд. Тэгээд тэр өдөртөө би найс нөхдүүдтэйгээ холбогдсон. Тэгээд ерөнхийдөө найс нөхдүүдээс ихний эжэнд бас мөнгө урчлагаа болгож би зээлж авсан. 20 орчим сая төгрөгийг цуглуулад. Тэгээд энэ байрны эзэнтэй уулзаад байрны эзэн ч гэсэн бас тэр зарж байгаа үнэн бас нам тодорхой хэмжээнд бас таньжилсан. Үнэн бас нэг ганц нэг лекц уншиж байгаа тэнд нь хүртэл суужсан тийм үс. Тэр хүмүүс маань бас намайг тусалж дэмжиж. За би чамаг ойлгож байна уу тий залуу хүмүүс бас ингэ төсөл зорилготой. Эхчэн чам тус дэмжнэ гэд. Тэгээд ерөнхийдөө ямар ч үсэн 20% өгчгөө. Тэгээд үлдсэн тэр зээлийч нам гартал бол энд дэ байж болно гэд. Тэгээд ерөнхийдөө тэр төлхөрөө аваад тэгээд үлдсэн мөнгө болохоор нөгөө зээл тамрагдахад би банк руу орж эхэлсэн тэ. Тэгээд зээл маань бүтээ. Тэгээд ерөнхийдөө 3-4 хоногийн дотор нэг юм байртаа уулжсэн юм түүх байна. Зэрэг ганцхан гудастаа өөр юу ч байхгүй гэхдээ тэр галт байгаад тэр хов болсон. Тэгэл тэрнээс ш одоо тэгээд ерөнхийдөө Монголд үнэхээр үнэ шударга ингээд ажиллах юм бол амьдч болох юм байна гэсэн л юм бодолтой. Сайхан тэгэл ажиллаад явж байна тэ. За ерөнхийдөө найз маань байхгүй юм шиг нэг ихтэй тийм. Ерөнхийдөө энэ гэрээч маань Батхан гэдэг бас минь айгүй сайн найз. Тэгээд өнөөдөр одоогоор гэртээ байхгүй юм шиг нэг байсан бол бас нэг уулзаад ярилцаад гарыг гэж бодсон. За за. Өнөөдөр их сайхан өдөр байна аа. Сайхан халаад.